Хожимдсон ухаарал. Сар гарахад гуниглан санаа сэтгэл уйдгарлана. Нэг бүсгүйг санан нэлээд хугацаанд дурсана. Буруутан хэн бэ гэвэл бурхан бас би байна. Чамд ямар ч буруу байхгүй. Чи надад үнэнч байсан. Зуны шөнө ийм хүйтэн гэж үү? Зугаа цэнгэлгүй нам жимхэн гэж үү? Нөгөө олон найзууд хаана байна? Өөр нэг газарт ууж суугаа. Архи гударч өөрийгөө хордууллаа. Агсарч согтож түүнийг холдууллаа. Хүйтэн бороо асгарч байна. Хөрст дэлхийг ундаалж байна. Хилэн ууртай тэнгэрийн жигнэн хэн бүхнийг айлгахыг хүсэх мэт. Сөргөжид аянгын ташуур сүх адил толгой дээр буух шиг гав ганцаараа энэ ертөнцөд ганхирч суух шиг гаслантай. Өмөлзөх гоморхлын тэртээ алсад өнөөх л бүсгүйн дүр тодрон. Дурлсан хүн ямар байдаг вэ? Дуу шүлгийн утга нь юунд вэ? Дурлаад хүлээх хэцүүхэн шаналал уу? Уурлаад зугтах нь эрэхгүйн шинж үү? Гэм зэмээ бүрэн ухаарлаа ч гэр гийгүүлэгч эрэхгүй гэж үү? Чиний дэргэд байхад надад юу ч хэрэггүй. Чийдэнгийн гэрэл бүр ч хэрэггүй.